Яг өнөөдөр нэлогдин гүрд оллыг 29 дугаар эхлэх гэж байна. Тэгээд за нэгт одоо нэлогдин гүрд оллыг сонсож хүмүүстэй өнөөдөр мэндийг хүргье. За өнөөдрийн хэсэг бол одоо Цэрэн чама тэргүүтэй ягчтуу тавал айлтгал өчсөн хариу авцгаа бас томлогч өнсөн зурд гэдэг нэртэй за ийм бүлэг байна гэдэг юм. За тэгээ нам гөрөө гэж нэг үндсэндээ лам нар хэдэд үлэмж дэнгэлсэн эрх тэнгэрийн тэнгэр үннээр эдэстэдлсэн оройн чанд нь үлэмж дуун гөрөөлч маруламын гайхамшигт үзэсгэлэн лонгосын зүрхэн өрстөөр гарын алга тэргүүт нэг хөрөлцөн талбаж ханал үг авшиг өгөөд дандрын газар ханган боловсруулан болгон тондгсон хөвтөн бүтгэн зарц тулсан рева хэмээн алдарсан бөгөөд төгс цогт мөшөөгч очрын хөл цогт мөгч. За одоо мелогд хэлж байна. Мелогд бол одоо ингээд за ер нь бүтээлийн шид бүтээлийн одоо эрдний одоо эрхийг өөртөө ус маруу гэдэг одоо дуун гөрөөлөгч нос тэр нь тэр гашигтай багшаа даган баригдаж тэгээд одоо тэр багшийн одоо хөшөөс өрчсөн одоо нос тэрний овдс арга ухааныг одоо бяцлагж өөрөө мөн одоо төс гээрсэн тэр бурхны утаг турж чадсан шадвид орж явагдсан одоо шадвид орж яваад мишэгч очр гэсэн юм. Мишэгч очр замилогд өөрийн алдар нахан л дээ шадвид орж яваа гэж шатав дөрөж гэж юм л авдаа алдар. За монголоор орчуулна. Мишэгч очр гэж. За түн тийм мишэгч очр буюу шатав дөрөж юм. Мелогийн олмид өдөр сүгдмөөгч. Бүрнэ тэр бүгдэд үзгсэлд өчсөн хариуд буцал үгүй хавцгаагаас төмөрлөх өнсөн зурд. Уруу шүгэл тодорхой яа болгооч үгсийн тогтоол. За үлэмж тал оюутны өвнөлдөж ийхэн тул цохолоо гэж. За тийм энэ хэсэгт л одоо нөгөө таван ягчдүүгийн одоо өмнө нь бас мелогдтой бас 2-3 удаа одоо янзэн зэн дөрөөр одоо таван цэрин чамаа гэх мэт таван одоо ягчд уулцсан байдаг. Тэгээ энэ удаа ч гэсэн бас хэн өөр янзэн зэн дөрөөрөөс уулзж байна гэж. За тэгээд энэ үед одоо мелогдтой одоо ямар айлтгал өргөсөн тэр айлтгалын хариуд мелогд одоо ямар сургаал альцсан. За тэр сургаалын одоо ерөнхийдөө одоо утга агуулгыг нэг бацах юм бол хавцгаагаас дүндгч өнсөн зүйл гэсэн нэртэй юм а гэж. За энэ хөө одоо мелогтын альцсан одоо хариу ингэж одоо өсгөн болгож бичиа гэж байна. За удирдах чиг шидтэн мелоро болон үннээр энэ тэргүнд дөрвөн ашиг өгөх цагт. За мелогт ингэ тухайн үед одоо шамнастаа ингэ ном айлтаа суужсан гэж тийм одоо дөрөв үсэг нос төрний одоо авшиг ном сургаалыг ингээд айлтаа суужсан гэж. За тэгээ ном нос төрний одоо ном сургаал айлтаа ийм сууж явах үед за өмнө нь одоо тэр ном айлтж байгаа өмнөх охторгууд нь одоо ямар одоо юунууд гарч ирсэн бэ гэж тийм одоо шинж тэмдгүүд гарч ирсэн бэ гэхээр за цогт жагар цогт одоо чакрасамбар гэж одоо хорл дунб дэмчүү бурхан тийм ээ. За дэмчүү бурханы одоо тэн одоо хот мандлын чуулганы бурхад хэрэгэд за тэгээ орны тэтгэгч гадаад орны тэтгэгч одоо 32 дагнас хэрэгэд за тэгээд Регмат жүдүг 16 регмат нь. За тахлын өхөн тэнгэр тэргүүтэн эсэлт бүр өмнө охтургууд оршууд агшин тэдэхэнд одоо нягуурын болгосон гэж. За тэр загт бүр багшээгээд одоо дагнис ханд дагнисууд тэр даган сойрхож алдрын харьсан бол шадууд төрж ихэмэх одоо мелог тэрэр бүр. За их одоо хөдөн хөрүүлэгч бож багшийн одоо бүтэн багшийн одоо бүтээлийг
одоо эрхэмдэн үйл дээр хэмээ одоо сануулсны тул за санаасны дага за тэгээ хатуужлыг биеэр одоо хатуужлыг тул нэгдэв зоолнсэл дээр монстерны бүтээлийн ирдэг одоо шүтэн барилгын эхийг одоо нэгдэв эхийг одоо эцэд хүрсэн. За тэгээ нэлээд одоо өөрийн багш одоо Марулозовын альцсны дага тийм бүтээлийг одоо өөрийн хамгийн чухал гол одоо анхааран олболгоор гэж эсний дага өөрийн одоо биеэр ингэж одоо уулахад одоо хүн ингэнгүй эзгүй газар ингэж явж бислэл бүтэл хийж одоо бэршээл хатуулж байгаа элдүү олон байдлаар даван тууж бислэл ингэж тэрний хүчээр одоо нууц зэрэг одоо бүтэлийн эрдэнэ одоо туул төрч чадсан юм аа. За одоо махбодын энэ биеийн шүтээ за солонго метийн одоо сэтгэлийн мөн чанартлагч за махан мөдрийн дэд махан мөдрийн шид төлөвлөг болсон. За их төрлөктөн эрхэн богд төрэр гэж. За мэлэгд бол ус одоо энэ махцсан бит шүтээ. За энэ хөө махцсан бит шүтээ. Энэ махцсан биен дээр одоо бодис төлөвлөд хоосон чинь. За түүнтэй харилцсан одоо мастерны бислэлийг гэж одоо маш одоо олон жилийн маш их одоо шанал их юм аа маш их одоо хатуужил хэрэгшээлийг одоо даван туулж мэдсэн учраас өөрөө солонгон бий болсон юм хэвчтэн. Солонгон бий гэдэг бол одоо яг мөн чанартай юм сэтгэлийн мөн чанартай бие гэж тийм ээ сэтгэлийн мөн чанартай. Биднийс харахад бол ингээд махцсан бие мэт гаднаас харагдах боловч яг өөрийнх нь мөн чанар нь сэтгэлийн мөн чанартай солонгон бий гэж өөрөө бүтээж чадсан юм аа хэвчтэн. Тэгэхээр одоо нэл одоо өөрт нь бол одоо тэр махцуулсан биеинд бол одоо элдв зовлон өвдөл хавдал тийм ээ бид нар шиг одоо ийм зүйлс байхгүй байх юм. За тийм одоо махан модрын шидтүүлэг болсон. За ийм богд юм аа гэж. За энэ богд бүр хаана уршиж өссөн бэ гэхээр тухайн үед них гайхамшигт Динва брингийн дорн зүгт эрийн амт мон улсын хязгаараа. За Динабрын гэдэг нутгийн дорн зүгтээс мон гэдэг газрын одоо хязгаарт тийм. Мушад хүмүүгийн өрн зүг харавтар назин уулын тогтсны доор хар раах үгүүдийн их замд цагаан уулын өнцөж өлзий хутаг орсон гард тэргүүт застуулын зүүн өтгөлт хүмхэд одоо аглаг намын гол хөх хөрс далаад газар орон за хөх хөрс далаад газар орон одоо урга одоо эмийн урамал за цэцгэлсэн одоо шингээр жимсэн өлзий хутаг орсон суу мөрөн ба шидэд даршин хоёр хоёр зүйл мөрөн дөлгөөнөр үлсгч хязгаараа өөрөө одоо адислэгдсэн адислэгдэн тогтсон элчил үгүй орно цогц чуурын нэрт харсад хамаг номын мөн чанар хамаг төрөгч сахацсан гин гэрэл явах хог ирэх үгүй агаар сэтгэлэн төлөшгүй сон болгоо гэж. За энэ одоо газар оршиж байсан гэж. За энэ газар оршиж байхдаа одоо юмс бүгдийн одоо цацралаас ахацсан. Тэр ямагтын одоо мөн чанарт хэрэг хоолн чанарт бислэн сууж байсан гэж тийм. За тэгээд одоо ирэх үгүй явах үгүй гигийн гэрлийн агаараас одоо таал нөдлшгүй оршиж байсан. За нэг өсөнд хоолн чанар юм одоо бислэгэл дэсэтэл үзэж одоо хөдөлшгүйгээр баттай гэж оршин сууж байсан. За тэгээд модон 90 морин жилийн за намрын ихэн сарын за тэгээд төмдө тэмэх одоо од ургасан. За тэр өдрийн одоо үд дунд тийм. За тэгээд тэр нь болоос одоо ингээд сар одо доош уруудаж байна цагт байсан гэж. За тэр цагт байр. За олон худалдаа чинь цугласан. Цугладаг одоо Демибрин хэмээх энэ газарт маш хүчтэй одоо халдварт орчин гарсан гэж. За тэргүй халдварт орчин дотор нь ямар ямар өвчин байсан бэ гэхээр. За тэргүй халдварт орчин дотор нь бол бас цагаан хар хэрх өвчин, гидсний хөөх өвчин ба за харангуут хөвчөн ба махан бали бүдүн бали өвчөн
зан санжаал явч муу мундын зэл явч энэ төрөөт элдв зүйл өвч хурцсан хүн ба мал олноор өгсөн. За тэр сарын 11-ний өдрийн үдэш улаан нар ташх цагт элдв чимэг болгон нэгсэн хөвөн таван зүлэрдэнсэр хөвөөсөн захан сувдар манжгалан чимсэн захыг нь тойрон очир мөшгүүрлэн сайтар чимсэн хунаасанд нь сүлжин алтан шувуугаар сүлжин сайтар чимсэн тийм хэвийн цагаан давхар дээлэг өмсөн хэв цагаан давхар дээлэг өмсөн маш гоо зүгсэн гэрэлүүгээ төгсөн нэгэн охин ирж за ийм одоо эрдэнсийн нэгдэн юм захавцтай тийм ээ одоо маш гоо зүгсэн нэг одоо охин нэг өд дээр ирж нэг алтгсан гэж богд мэлэрэ болом хөлийг бараад тавиад долгой тон долоон төр гэж өссөн төмөргөд а эрдэн богдлом хатан минь маш өвчнө өнлөгдсөн болгоо өгчнө аяа лам эрдэн миний чи тэр цастуулын хүнхэд өвд болон саярах юм залсан дэдүүгөө за тэр охин хурж ирээд одоо хэлсэн юм тийм манай одоо хатан одоо маш их одоо хүнд өвчсөн байна гэж тийм тэгээд одоо таныг одоо тийш өөрөө нутугаар нь залхаар ажиллаа гэж миний нутуг бол тэр харагдаж үз цастуулын одоо ингэж байт юм а гэж за ингээд мелогд заллах талцсан мелогд дэдүүгээ би оройтлоо гэж тийм өнөөдөр бол одоо ингээд оройтцсан байна одоо тийш очвол хурж чадахгүй гэж тийм чиний шин энд хоноод мангар маргааш бид хоёр хамт явцгаа хэмээн номлоос тэр өчрөн за чиний шин эндээ байгаад тэгэд өлө маргааш өлөө үүр цахаар хамт ивэ гэхдээ самунда зэр ирээ тулган гэрлийн мөрөөр одоход оройт хаблах юу энэ өдөр өөд болон сарих юмээс лам зэрлэг болно тэгвэл одоо ирээ тулганы хувьчаар ингээд одоо заларч очиё тэгвэл одоо оройтх ямар ч шалтгаан байхгүй шүү дээ гэхэд тэм зам хаа би өөртөл ер тэм замыг эсвэлээ аль зүгээс явах вэ чи мөр өдөртх юм амсан тэр охин цагаан цалам өрөөсөө гаргаж огт руу гар зам болгоно чам чам сунгаж за ингээ хэлэхэд мэлод тэ саманда зэрэг гэдэг ирээ төвлөгөөний би одоо энэ өвдөлтийн утлыг хөтлөнслэхдээ ерөөсөө сонсож байсан үзэж байсангүй гэж за аль зүг рүү яаж явах вэ чи өөрөө ингээ өдөртн чиглүүлээд яваа гэхэд нөгөө охин одоо өврөөсөө тэм та нэг хевс шиг зүйл гаргаж ирсэн гэж тэр охтруугаар тэр төвсөд аа бүгдөө үүний дэвэр чанаг шөөд бол болон соёрох одоо залрах юм эсвэл тэдний милара болон миларавабер түүний дээр хөлөө тавиад нэгэн агшин цагт одоо нэгэн агшин цагтлахан цагтлах зур хөрвөөс томтон жирмийн зүү хөмгөд цагаан хэвэн дэр дотор алтан бүшиг тарцсан за нөгөө нэг агаар дэр тавьсан хевсэн дээр нь одоо хөлөө тавьсан төдөө агшин зурын одоо нүдэн бүхэн зур тэрхүү одоо охины заасан газар хурж ирсэн гэж. За тэр нь одоо томтон жилмө гэдэг одоо уулт юм. Тэр нь бол одоо нөгөө өмнө мелогд төр одоо заримдаа мангасын дүрээр заримдаа одоо маш үзэгсэлтэй тэнгэрийн охины дүрээр 2-3 юм одоо хурж ирсэн нөгөө цэрин чама боёо 5 одоо нүлзэн өтөгт 5 их гэдэг нэртэй. Тэр одоо уулын 5 одоо эзэн эсвэл байдаг газар шууд тандын жилмөө гэдэг юм даа. За тэр газар одоо хурж ирсэн. За тэр газар хурж ирэхэд цагаан хэвийн гэр дотор за цагаан хэвэр барьсан тийм гэр байсан. Төрөн дотор алтан хөшөө татсан. Номын осроор одоо чандлан татсан. Нэгсэндэ номын хөшлөнд. Цагаан лава багнаар дээш өгсөн. Осрын үзүүрийг шар гатсаар одоо шар гатсаар ингэж тэгэнсэн тийм үзэгсэлт гэрийн дотор усны үзүүр нь хөлөн ихэд хурсан бидний язгуур нь олголдсон маш үзэгсэлт тийм нэг хатагтай толгойгоо дээр дэрнээс дээш өмрөж за тэр ийм гэрт орсон нэг ус нь ингээд одоо хөлнийх нь одоо усхий хүртэл ингээд урт урагцсан тэгээд за нүд нь маш тийм одоо өхөндө гялцсан үзэгсэлтэй нэг юм ихтэй гэж орносо босчихсан гэж. Аяа лам эрдний бие хүнд өвчнө хуртаж маш төсшгүй зовон амь. Аяа богд өвчнө маш арилгын сойрхон очив лам зэрлэг болон гэж.
ямар шалтгаанаар өвчин хүрсэн бэ? Хизээ одоо ингэж өвдсөн бэ? Дүүгээр хэр хугацаанд өвдөж байна хэмээн одоо лавлаж асуусан гэж. За тэгэж асуусанд миний өвчин хүрсэн шалтгаан энэ улс дэх адгуус чинь одоо энэ улс дэх одоо адгуус чинь малчид бэр энэ зун их муу хин шүү хийсэн. Их муу одоо юу хин шүү хийж гэдэг нь уур нь энд хүрсэн шалтгаан надад өвчин болов. За энэ нутгийн одоо малчид маш их юм хийсэн гэдэг нь махаар махшарч тийм ээ нэгэн том одоо өргөн хэмжээний тийм одоо найр надад нэгээ тэрэн дээр одоо бүр асар их мах энэ төр шат шинсүү хариус гаргаж тэр одоо мах чан шинсүү хариус гаргасан тэр одоо утаа тэр нэг өмхий одоо мохон өнөс дээр утаа антер тэр одоо тандын жил мохон уулын тэр эзэн савдаг ус юм охин тэнгэрт одоо энэ охин савдаг охин савдагт одоо туссан байна тэр туссанаас болоод би одоо ийм өвчин авсан гэж. За цаг нь урд намрын тэргуун сарын 30-д 40-хан өвдлөө гэж. За энэ хизээ ясан байхэр өнгөрсөн жилийн намрын тэргуун сард эхлээд бол нэг дараг зэрэг өвчин орсон. Тэр сар өнгөрч намрын сарын 11-ний өд маш их юм дэвэ гэж. За тэр сар өнгөрөөд за тэгээ намрын одоо дунд сар гараад ирэхэд намрын дунд сар 11 гэхэд одоо өвчин бүр олон өндөрсөн гэж. За тэгээд наяа их богдол маа миний уураар энэ улсад өвдө өвчин үртэй хижиг өвчнөр хамаг ус хэмэрсэн тэр бүлгөө. Тэгээд нөгөө уулын одоо охин савдагч нь бэлгэнсэн ба шүү дээ. Одоо тэр нутгийн одоо тэр малчид асар их олон амтан алдаад тийм ээ. Тэгээд энэ тэнд одоо маш их хинши хариустай байна. Нөгөө малынхан одоо мах цах тэгэл одоо үс ярьсан бас энэ тийм шатаагаад нөгөө одоо хинши өргөсөн хинши одоо утаа тарай тэг тэр нь одоо нуулын савдаг энэ төр чинь маш одоо өвчин тусах шалтгаан болсон. Тэгээ өвчин туснаас болоод нөгөө уулын савдаг одоо хилгэнж тогшроо тэгээд одоо энэ тухайн нутаг оронд эдийн янз гэж өвчин тараасан гэж өөрөө хэлж байна шүү дээ. Би ингээд энэ ус энэ газар оронд одоо хамаг ус амтныг ингээд одоо зоох энэ өвчин одоо надаас ингээд тарсан гэдэг нь хэмэн очиус Мелараба сэтгэлдээ энэ сэтгэрүүн энэ улс дахь өвчний эзэн нь энэ ачгүй. За энэ нутаг оронд одоо элдэ хижиг өвчин гараад байгаа нь энэ одоо охин савдагт охин уулын эзэн уулын одоо охин эзэнд элдэ одоо өвчин туснаас олж тэр уур халамгаар энэ нутаг оронд өвчин тараа гадаа юм байна гэж тэмэл өгт гэж тохой ажилдаа мэдсэн гэж. Уур дүүний өвчин тусрагөөс үл болох ажгүй тусрагхийн уур Батад тангаралын хүмүүс гэж түүнд зарилга болрон гэж. Сайн царайтай чамд урд дээд бүд сэтгэлийг өгөөд эрдэн бурхны өөрөх. Одоо эрдэн бурхныг өөрөх одоо ишиг өгч тэдүүчнээ үүлийн өрийн одоо номыг номсон. Чи ам авсан шалтгаанаа тангарагаас ам авсан одоо тангарагаас зөрчсөн байна. Тэгээд одоо өмнө нь одоо энэ цэрин чанаа буюу энэ таван одоо уулын таван охин савдгууд одоо бүгдээрээ мэл овд төр хөрс өс ном сонссон тийм. Тэрний өмнө болохоор мэл овдд хор хөрөхгүй жараа мэл овдтой гайхамшигтай эрдэнэ одоо мэдээ биш одоо сүүлд нь орж байгаа мэл овдоос ном сонсоо. Одоо ядан бурхны одоо өвдөс авшираад бүтэн сэтгэлийн үүсгэх үндэстэн амжилт хүртэл. Тэгээд одоо тэр эдэн бүхний одоо бичлэгтэй бичих тэр одоо арга хааныг заалаа. Тэгээд ингээд мелодид одоо маш их тангараг ургаад явсан. Сүүлд нь одоо тэр тангарагаас ингээд чинь ятсан байна гэж мелод хэлж байна шүү дээ. Өчөөхөн өрчөн өрчсөн дөрчөн хүн идүү гэж амтэнд хорц төлөр хүнээс нь чамд тангараг нь болсон байцаа гэж. Тэг чи одоо өчөөхөн жижиг өвчин хүртчихэд тэр өвчнөөс болоод уурлаад тэр уураас болоод ингээд энэ нутгаар нь олон амт хүмүүс маллыг ингээд бүр амь насанд нь халтаа юм
арил төвчөнд тарааж байгаа чинь. Чи өөрөө одоо надаас өмнө тэр бодис сэтгэл үүсгэх одоо ном хүртэй. Киноос төрнө болохын авшиг хүртэй. Тэгээд одоо амьтан торон хүртэй гэсэн тангар гөрөвчүүд өдөөгөө чи ингээд олон амьтан хор хөрж байгаа чинь. Надад өргөсөн тэр одоо тангаргаа чи ингээд өрчсөн байна. Асар их одоо хилэн түр чи хураасан байх шүү дээ. Өрд чи тэдүү чи нам авсан үгэнд эсвэрсэн итгэл үг байж чам дэдүүг энэ улс дэх өвчтөнд дахад өгөх болж байна гэсэн. Дээшин дөшөвөнд болохгүй үлгийг үзээх чи. Тэгээд одоо үндэн бол одоо чамд итгэхийн аргалгаа гэжтэй. Өөрийнхөө одоо авсан ам тамарахт үнэн ч байж чадахгүй ингээд алдаад юм одоо аюултай. Чамд үнэхээр итгэхийн аргалгаа. Гэхдээ чи энэ нутгийн өрөнд гараад ийн өвчин дахлыг одоо намжих тийм одоо үйл тэг намжих юм хийх юм бол би чамд одоо харин тусалж болох юм байна гэсэн. Ам ах бус бөгөөс би идэв харж чадсан. Тангарагаас ангиж ирсэн юм шүтгэр чамд бас тангарагийн амьдлаа нэмэгдэх болов захин юм бас тэр маш хайж юм гэж мэдэрэв болон өхөд ноцч юм өчрөн. За тэгээд чи одоо энэ одоо надад өргөсөн тэр одоо бусдад хорл өрөхгүй гэсэн тэр их хөлөгний одоо бус сэтгэлийн юм болоод нус тарын тэр авшиг энэ тэр авшигтэй гэж тангар өргөсөн тэр тангарагаас амьдснаас үүн чи одоо ирээдүйд одоо асар их хүнд одоо үүнээс жилийн хүнд одоо зовлон амсгаар байш юу гэж. За тэгээд чилэгт нөгөө нэг одоо газрын эзэн хүн маш их дайм юм аа гэдэг юм. Тэгээд өгдөн өвлөнөөс бол зөөрөн чангаагаад ий гэж альцсан. Аяал ам эрдний бид мухаг амтэн үл мэдгүйгээр өндөлсөн байзаа. Тийм зориггүй боломж ярих. За ер нь бол одоо би шунал буур мухаг атаа өмнө өрхөнд миний сэтгэл явж идэг ийм л одоо өчөөхөн доор дамжин шүү дээ. Надад одоо тийм болохоор миний одоо энэ удаагийн хийс үйлдэл өөрөнд тэр мухаг сэтгэлийн эрхэнд автаад хийцэн. Тэр уур уцаар болсон тийм ээ. Хата орсон. Өөрө өвчнөдөө инэлж юу тэр уур уцараас болоод энэ өвчин тархаасан. Ийм үйл хийсэн байна аа мухаг гэх юм. Тийм болохоор одоо тийм амир одоо ирээдүйд бас үнээс илүү хүнд зовлон уснаа гэж надад бити хэлээч яач тийм. Нэр ертөнцийн харин тэнгэрийн язгуурт олонхон тэнгэрийн язгуурт тэнгэрч төрт ямагс хор эсээс чанагш шүл хорлон үз. Ер нь одоо энэ ертөнцид өндөрч бүгэл одоо ертөнцийн лус авдаг тэнгэр тийм ээ. Тэнгэр лус авдаг энэ чөтгөр ад терийн интерт бол цааш хор хөрөхгүй бол эргүүлж тед нар бол амтан дэзэж хор хөрөгдгөө гэж тийм ээ. Ер нь гэсэндээ тусалдгийн хорлон гэдэг бол тийм л гэдэг байна л гэдэг юм. Бид нар ингээд янз бүрийн одоо тусалдгийн хорлонд хорлогдоод байна гэдэг нь бид нар өөрсдөө цаашаа теднээсээ хорлох үйл хийцэн гэдэг л гэж шүү дээ. Үйл хорлон за ялангуяа бид метан атал лам чиний зэрлэгийг бассан ба давж хамаг амтны хор хийсэн ба хор хийлгэх бусгүй за. Ер нь бол одоо бид бүхэн бол таны одоо танд өргөсөн би тангаагаа бүр албаар ингэж зурчи. Тэ мэ. Тэр тангараас няцээ гэж хүнэж бүр албаар зөрөн бодож ийм зүйл хийвэ гэж тийм. Ингэж одоо амтнд хорлоогүй тийм бодсон ороод би амтнд хорлоогүй. Адилтгаас хаврын суурь сард одоо урс мөрөн тусан тамаг одоо байгаль их чигтэй болох мэт. Бидний язгуур ба аймагт гадаад нөхөр бас зарцсан махчин юм арагч махцуусан цэнгэлдэн байсаж тоо томш болон бүлгөөч тэдгээр нь хорц сэтгэлээр өнөсөн гэж эдэгөө би эдэгөөс богд ламжины тангараг батлан сахиа гэж. За ер нь бол одоо энэ юу гэж нэхэр надаас өөр маш олон юм одоо намдэрч байна одоо лус авдаг юм тийм ээ тэнгэр мэтэй элдвэн замтан байгаа гэж. Тэр амтан дотор ч гэсэн тэдгээс ч гэсэн одоо надад ямар одоо хор хөргсөн мэт тийм хор ч гэсэн хорлож гэсэн хурсан байгаа учраас ганцхан одоо надаас болоод ийм өвчин одоо тархсан зүйл юусэн биш юм аа гэж тийм. Эдөөгөө би эдөөгөөс богд ламжины тангараг батлан сахиа. Түүгээр амтны өвчин тахал улам
өөрөө алгуураар идэх юм заа. За тэгээд одоо энэ цагаас эхлээд одоо богдлон танд өргөсөн тан гаргаа би улам цаашаад одоо батлан ингэж чангатхан сахиж явна гэж. Тэгээд одоо та надад тусалж явах гэж. Тэгж чадах бол би одоо тэгж чадах юм бол энэ нутаг оронд одоо гарсан өвчин ч гэсэн алгуур болгоно гэдгнийг гэж. Аялам намайг нэгөөс ч өвчнөөс чиж тэмдгэн сайхан юм учраас милаар өмнөхөд төр шин 100 үсгийн угаах хөл өмш ном ушаад ламба 3 альтныг олонтой залбираад үшнийг абзаяг нүднээс насыг урт болгохын тулд адислан түүнийг мангар орносо босоод мөргөн чадах болов. За тэр тийм альтхад мэлдэвд төр шин одоо базар сатын угаал гэж 100 үсгийн угаалын зан ойлгож тэгээд одоо чөхөөдөд гоорт өгдөө маш их өргөн их тахил өргөж залбирал одоо мөрөглөө уулдаж за өснийхөө бизаа яг юм одоо нас урцсах тийм донос төрний за тийм зан уулын одоо ном судраар за зан уулын бяцлаглыг хийж за түүгээрээ одоо тэрхүү одоо охин савдгийг одоо ажиллаж үдсэн за тэгт маргааш өглөө нь болоход тэрхүү нөгөө охин савдагч нь орносо бус чадахгүй юм шиг нөгөө орносо өндих чадалтай болсон. Түүнээс 7 хоног бүтэлгэж ажилтнаа тэгээс тэр юм маш тун мэдгэж ортхоос өнгөчс маш үлэмсэн боллоо. За тэгээ 7 хоногийн турш мэлгод одоо саний хийсэн тэрхүү одоо бяцлал зан уулын тэр одоо тахил өргөл мөрөглөн зүйлүүдтэй ингээд хийсэн өчөр 7 хоногийнс нь өчөнд тэрхүү одоо нөгөө ийм уулын савдгийн эзэм одоо уртхаасаа өлмжилв өнгө зүстэй царай одоо өнгө зүстэй тийм болж босч ирсэн гэж. За тэгт нь одоо мелароба зэрлэг болрон хүч мэл өгдөм. Сайн царата чи сатер эдгсэн энэ бууза эдүүгээ би уус дох хүмүүнд туслахаар одох болго. Тан зохиолдох ямарваа эдгэр эдэр хэрэг ярих хэрэг яриг хийх ёсны надад үүлгтүүн хэмээн залуу болж тэр өчрөн хүч. За тэгмэл л одоо би одоо чи одоо өвчнээсээ эдэглээ гэж тийм. За өвчнээсээ эдгсэн учраас за өвчнээсээ эдгсэн учраас би одоо ингэж буцаад одоо явлаа гэж тийм. Хэрвээ чи надад одоо туслах зүйл юу байна? Тэр бүхнээр одоо надад туслаараа гэж тийм үү? Одоо энэ нутаг орны өвчин халдварт өвчин арилгахад одоо ямар тус хэрэг зүйл вэ? Тэргээр одоо сүлмээр гэж. Одоо энэ ихтэн нөгөө уулын одоо охин эзэн хэлсэн юм байна. Ном эрдэнэ гэж. Бэлэг зохион онд бол би эдгсэн үгээр улс төх юм бөр улам улам одоо аяндаа эдгэх бүлгөө өчсө. Миний өвчин ингэдэд эдгэсэн учраас энэ нутаг орнд байгаа одоо тархсан нэлдөө одоо аялд одоо энэ халдвар төвчин бас өөрөө аажмаажунд эдгэнэ гэж тийм атал бүтэр төрөм гэдгээр эдгэх үе таалах боос бид ертөнцийн төмөр дагнас бид бүгдээр энэ тангараг юм бүлгөө өгч нэг нэг ис амра бас хамаг бүгдээ тангараг юм бүлгөө өгч амл үгүй хамрах болоо түүнээс сансарт хамаг төмөр чөтгөр бай язгуураас хөдлөж ирээ түүний өмөглөх бүлгөө гэж. За тэгээд за тэгт нь одоо мэл өгтэй хэлсэн нөгөө одоо уулын охин эзэн чинь одоо тэгэл хийж шít тийм ээ. Ер нь бол одоо ингээд тэн ертөнцид бий н одоо тэнгэр бус савдаг юу гэдэг тийм эдгэр бүхэн бол нэг нь ингээд хямарчхан нөгөөд бол дагаад ингээд хямраад үүнд явчихдаг ийм ерөнхий одоо зам төлөвтэй гэдгээр очив одоо бус савдаг энэ төр тийм ээ. Тийм болохоор одоо тийм болохоор юу гэж нэхэхээр өтөр төргөн одоо энэ өвчин одоо тахлуудыг амьдлуулах хөсч үйл
нэг гэсэндээ энэ нутаг орны одоо тэнгэр бус амтай гэж үзье. Өөрсдөг нь одоо хамар ам олон. Одоо сэтгэлийн нь одоо 50 ам олон болгох. Энэ бэнтэн тусан өвчин тахлын одоо эдгэх одоо тийм зүйл хийх хэрэгтэй. За тэрэнд нь одоо хийх ёстой одоо засал арга нь юу вэ гэхээр. За тишин шүүгөө зүдэрн юм бууж инжсэн гэдэг нь ийм одоо тишин шүүгөө зүдэрн юм бууж одоо бурхан байдаг байна. Түүний одоо доктор нэг олонтой уншихаа гээд их хөдөлгөөний одоо нууц утгад одоо судрыг одоо уншин дурсгах юм. За тэгээд одоо зан үлийн хүчээр одоо ариусгсан одоо том аршаны аршин нар тийм энэ одоо нутаг орныг одоо угаах гэм угаалын зан үйл гэж. За тэгээд одоо энэ хот тосгодыг тойруулан тэрхүү аршин одоо цацлах юм гэж одоо яах хэрэгтэй. Одоо цацлах юм гэж хамгаалах хэрэгтэй гэж тийм. За мөн одоо цагаан хийгээд улаан юм одоо балин тэрүүтэн одоо орхилоо болгон өргөж. За мөн одоо одоо тахлын идэ болоод за мөн одоо балин тахлыг агаа ихээр одоо бэлдэж мөн одоо амны идэ тэргүүт юу байна тэтгэр бүхнэр тэтгэр бүхнэр одоо чимэг болгон одоо тахил болгон өргөж. За тэгээд одоо ингэж чадах юм бол одоо өвчин тэтгэр нь өтер амьрлах болно гэсэн. За тэнд жевзэнжи за тэнд тэр үед одоо жевзэнгийн одоо мелогтын тийм ээ оршиж байсан бэрэн одоо брама бэрэн гэдэг тэр одоо уулын уулын тэр одоо оршиж байсан тэр агууны аман дээр одоо залраад илмийн нэмлээ. За хүмүүс тэр нутаг орны хүмүүс тийм ээ. За миний зүудэнд одоо элдв янзын одоо өвчин амьрлаж үүдээ тэмдэгшинж гарсан тул тэмдэгшинж гарсан тул та бүхэн бэр за та бүхэн бэр газрын эндэд уур хүрсэнд энэ уулын эндэд хилэнсэн ачгүй хэвчтэй. За тэгээд нэг өсөнд миний зүудэнд бол одоо энэ өвчин амьрлаж үү одоо шинж тэмдэг бол одоо гарсан тийм үү. Тэр мелогт хэлж дээ шүү дээ. Одоо тэр би одоо брама бэрэнгэд одоо өөрийнхөө байсан тэр уулынхаа агуу дээр хурц ирээд тэгээд одоо тэр нутаг орны хүмүүстэйсэн зүудэнд нь одоо хижиг өвчин одоо амьрлаж үдэ шим шимтэг гарсан. Энэ хижиг өвчин гарах болсон нэг одоо гол учир шалтгаан өөр нэг учир шалтгааны юу гэхээр нутаг орны одоо газрын хэдэд л усагдуудыг одоо илгэнүүлэн дошруулснаас үүссэн ийм зүйл байна. Тэр илгэнсэн сансарт хамаг тэмэрч төр бүгдээр хямрсан ачгүй. Тэдгээр бүхэнээр өөрсдөд нь одоо тийм өвчин тахал дурснаар тэдгээр бүхэн бас ууралд тогширч за хямрснаас үүдэж за ийм одоо өвчин тахал гарсан байна гэж. Эдгээгөө ийм ярих ярих хийсгүй гэж надад дээжийг нь хураагаад өгөх юм юм зарлиг бол бас тэдгээр уус зарлигийн ёсоор хийж дээжийг хураагаад чөлөөний хэдэн бахгүй их балин бэлдээ лам гурван ордын зэмбэр чамаа нүмийн сөхөөсн балин өргөө тэндээ сансарт хамгийн төмөрчдгүүд зөрөн өгч үнэн үгсээр үнэмлэн өгөөс лудлуугүй ихэж өвчин тасарч өгөө болваа гэж. За тэрхүү одоо өргөсөн олон янзын тарс төрөний бит тавьсан дээр тахил шүтэн тийм ээ. Тэгээд одоо элдв янз орхлог балин за их мэт одоо тэдгэр бүхний одоо өргөд дээжсэн одоо мэл өгдөд мэлэгдэт надад өөрөө өгч тийм ээ. Тэрийг би одоо энэ нутаг орны одоо дусалдаг энтерт мөн одоо тухайлан зориулсан одоо өргөх хэрэгтэй юм аа гэж. За тэгэж одоо өргөж мөн одоо түүний хажуугаар хата төрхөө тишин шүгэ одоо зүгтэр юм бож юмжсэн тарин тэр тарин мөн одоо нууц утгах та бурхан багшийн альцсан одоо мацгүй нууц утгах тэр судар намуудын мөшин мөн одоо нутаг орныг одоо угаах гэм үлтүү гэж яддаг тийм орны угаал гэж тэргүй орны угаал тэргүй гэдэг нь тэр хийж
хуугаал хийсэн тэрхүү одоо аршинар одоо нутаг орныг одоо эзэслэж за ингэсний хүчээр одоо тэрхүү бичиг өвчнө бас арьс юм аа. За тэр сар гарч 29-ны өдөр. За тэрхүү сар нь одоо дуусах шахсан тийм шинэ 29-ны өдөр Бясчирмаа эхэлж тэргүүлсэн тав бол улс дахь тэнгэрийн олон жолооны хүмүүсээр эдлдүү тансаг гэдэг юм даа. Нэг эрдэм зүйлсээр бүтсэн эрдний сан гэдэг нь лам дөрвөн барьж өмөрөөд олон том мөрөж чиг өмнө нүдний нийтэд нүдний өмнө одоо эртэд суугаад ертөнцийн технид уруулагч тэдгээр таван өгч дүү дагийн өчрөн гэж. За тэгээд одоо мелогод одоо тэрхүү уулын одоо охин таван гэдэг өгчдөө эзэн бүхнийг одоо тэр өвчнөөс нь эс тандлын илаач болсон учраас за тэрхүү илаачсны хүчээр одоо энэ нутаг орны бас өвчин тахална одоо амьдралхад чухал нөлөө үзүүлсэн тийм ээ. За тэрэнд нь одоо таван энэ одоо савдах охин савдах маш одоо талархан болж хэмэлэв гэдэг юм их юм очсон гэж. Аяа лам мэрд нь өдөг чи намайг өгөхөөс итгэлээ гэж. Аяа лам чи надад их ач хүлгүй гэв. Одоо сонсохтун хүний их дуугаар юм учруу гэж. Тэгээ миний амиг одоо таа хурж иж авсан учраас одоо танд маш их одоо талархан байдлаж байна. Тэгээ ийм гинэ. Их дуугаар ийм өчсөн өч. Дээ докторгоны их төвдөр тэгш харалтаар нэгэн хүүлэн тогтсон байна гэж. Тэр хөргийн дуут усын хаан бэр дэлхийн шимсэр амтныг тэж өхөн тул. Харин уршины хур оруулах билгэс буюу алгуураар нэрийн хор оруулах тэгээ. Асар газарт чиг тулан тэгш болох бүлгөө. Аа луугийн дүү хөрхөн тачигнагч тэр дөрвөн махбодын халуун гэдэг нь тэмцсэн билүү буюу гэж тодорхой юу тэр уулын бүрхсний доор нь тонмол гурвалжин өндөр цас туулын тунгалаг болдорос чимсэн буюу үхэн доор. За одод нагшаадар гэрэлэр чимэглэн зохиосон тэр ургамал наран сарн цог зэл бодруулагч бүлэмж бидний урд харш тэр бүлгөө өргөлж тэр цас туулын зүүн хөмгөд аа эрдэн дошид болор уулын хаврагад арисан солонгийн гэрлийн хөшүү тацснаар англигийн хэсгээ амжилт манам юм юм гол болгоо алимд ба 6 тарай өвсгөн өвс ургах газар бүлгөөгч өлтөв зүйлцэгс үүдэр сайтар чимсэнтэр эмийн үнэрээ үнэстэх гах амжилт ол эн олон устдаг тэнгэр амнаар наадам байшилсан мөгч нэг нэгт дайцдаг тогтсон морон бүлгөө гэж. Өлөмж чуур орондо говлгоон бит орд хашинд өнөхөр их байхамшигт суусан тэр хүмүүс. Өдөрт чи милараава хэмэх босоо. Урд заяанд буян хураасны тул чи эдэг өхөний чөлөөт эрдэн бий болсон гэж. Нэг нэгт өч хүмүүс залхаг төвчин хичээж энэ дөр нөгөө өргөлжид даян бяцлаглын бяцлагд суулснууд бол эдүүгээ төрөл үгөө сэтгэлийн чанарыг ухаж өрөн гэж. Ялангуяа элд нэтхийн бид сатер эрхийг олсон элд тодхор алгасан гоогоор үл айгаад тийм ямагт докторгоо мэт өгүүлж ирвач ялангуяа хийн ертний хязгаар хөрснөд бол замилууд хэлж энэ та одоо ностерны одоо энэ чөлөө очиртын хүмүүний төрлөө болоод энэ чөлөө очирт хүмүүний төрлийн энэ хаамжигт оюун санааны хүчээр хамаг одоо булхаа бусрам оюун бодол бүхнө төвчж хаамжигт дээр одоо бүдэн сэтгэлийн даян бяцлал сууж тоосон чанарын тэр хөдөлж өгөө окторгоон битэй тоосон чанарын бяцлалд одоо суу. За түүний хүчээр сүлд нь одоо дотоод одоо энэ махцсан би одоо хийг одоо өөрөө эзэмшиж чадах тийм ярьсныг болсон гэж. Тун нутсан бид цог зал өнгөрт төр явдлаар яваад элдв зүйлээр тусдаг чи миний ихтгэл бүгд чи тухайл үүдээд зүүн цагт улаан хоншилт уусан дөөд болсон тэр уламж хамаг ертөнцийг эрчим гэж. Өдөрдөгч чи үнэхээр миний ихтгэл боллоо. Одлого эдүүг 11 сарын өдөр дур ариун бус дуртаг хиншүү болж альва дөрөв махбодод бүдгийн өвчнөр хүртэжэл аюул тохоор тэнсэн үсэн язгуураас огтлж амал үгүй зовлонгоор эс тэслээ гэж тэдүүг амуу өвчнөр тотгор тэр мэт нэлэгдсэн цагт дээд бивэр чибэр нүүслэн гохоор дэлхийн адистэд хэж өдөр хүн сойрхоод тус тарны өрөн
угаажил, дүр хөөх сэтгэлийн нүрт таниус нь тодорхой юм мэдгэн ухаанд хөдөлгөөллөө. Доктор дөрвөн зүйлийн өвчин үйл юм тарилдаа гэж. Тэгээ таны одоо энэ хөө надад хийсэн тэрхүү одоо дэдийн номын тэрхүү 10 ухааны өвчөөр би одоо ингэж одоо миний одоо би махцсан би ингэж одоо өвмө чимэрсэн хөө өвчнөөсөө ингэж ирлээ гэж байна. Загаан өнгөрөл мэт хөнгөн боллоо би минь. За нос одоо ноолур мэт одоо хөнгөн боллоо гэж нэг чиг сэтгэл үн нэлтив зүйл онгойг боллоо гэж. Миний сэтгэл бай таны дээр надад ингэж нэм сургаал альдаж тань. Энэхүү одоо дээд нэми одоо 10 ухаанаар өвчний үн гэтлснээр миний сэтгэл өөр олон ухаарал онлог төрлөө гэж. Цаг бүсийн өглөө сайтар төмөлөө цагаан дулаан хураасны жижиг орондоо орчлоо гэж. Гадны төвний уур тасарсны жижиг залгсан характер өвлгийн хилцсэн ячит ичирт болгоо гэж. Гайхамшигтай ачит болон юу гэж зүрхээ харцстор төрөлт бай. Түүтгэрэд үдэж дурам муу их мартлт болгоос бэр тусдамдтыг амиг минь залгоо гэдэг бачиг гэж. Тэгээ би хичнээн одоо өргөсөн тангар хасаа нэцэж тийм ээ. Одоо өөр юм одоо санамсрав тэмө боломж өгөөс үүшин гэж нэцсэн ч гэсэн. За надад харин одоо эхнийг үс өөр эргүүлэн одоо нэг тус уусан одоо талархаж байна гэж. За турхөр энэ насандаа чамаа яахан амортмог би төлөд тусагч нь хариулахын тулд ямарваа таалах шидийг өргөн барьмаа. Яахан зарлгыгч нь ам уу би. За тийм учраас одоо миний амиг аварч надад ингэж их тусалсан учраас би одоо танд ямар хинээний ямар чинээний тусалх байна. Тэр бүхнээр би одоо тусалъя гэж. За яахан зарлгаас чинь дам уу би. 10 цагаас эхэлж хязгаар туусан ямт дээр өгөө төтгөө. Олон мөгч арилсан утгуулсан усны урсгал бүр асар их хийгээд асар бие хийгээд сүдэр хэр бүхэн ёсоор ачадлам луга хагцул үг нөхцөлд адилтгах шүгэчи туулж бурхан болсон цагт дээд өнгөөр номхотхой төр цагт таван аймаг аягдах мэлгүүдийн ёсоор тэнсэл үг нөхтийн ахмад болж буруу тэргүүн зэрлэгийн арчлан уух болтугай гэж нэрэдэд одоо таны Агшаба бурхны одоо дэрэнд та залгарч тэгээд тэндээс одоо ахин одоо төгсгөөрсөн бурхны утгыг одоо олох тийм одоо гэрээсээ үзүүлсэн тэр цагт таны одоо тэр одоо хамаг одоо ий тахимлах шав бүгдийг одоо тэргүүн болж би одоо тэр хөртгөө тэр төрсэн цараа төрсэн цагт одоо танаас үргэлж одоо энэ дээд нэм аршиныг одоо хүртэн явахтугай гэж одоо юрал тавьж байна. Тодорхой тэр арчныг ууснаар дөгөөмөл номын хааны төрийг олж мөрөн домок тамаг мухаг амтны дөрвөн зүйл хураан гүйлсэн чуулганаас тэгшилдэв арчны хор оруулж мөрөн гэж. Тэнсэл үгүй хамаг амтныг хангах нь болтугай гэж. Тэгээд танаас одоо тэрхүү дээд нэмийн арчныг хүртэж өөрөө одоо сэтгэлийн мухаг харуулх бүхний одоо ялан дэлж. Төвний хүчээр би хамаг амтнд бас юм одоо сэтгэлийн мухаг харуулгаас ихтлэг тэрхүү дээд нэмийн арчныг амтэн бүгдэд түгэх болтугай гэж. Тэгэж дамтан бүгдийг одоо ашигтай тэр амар голонгоор сэтгэлийн хангах болтугай гэж одоо ингэж үерэл тавьж байна. Тэгээ хэмээн манзуун дасчирма тэдний эрхэн болж нүд төвлөгч таван дэвэн их өдөрдөгч ламын гэгэнэ. Тэгээ хэмээн очив. Утга гуйсанд бас милара болом энэ сэтгэрүүн гэж. Хэдэгөө энэ Рагш им өвчнөөс эдгсэн тэдүү чинь ач хариулах хажуу. Эдөөгөө эдээ тэдүү нууц царинсын үүсгэх төсгөх өвдсийг үзүүлбэс бэслэхэн чадмаг юм. Сэтгэж зарлиг болно. За тэмэл бод ботсон. За энэ одоо охин сод ингээд үнэхээр одоо сэтгэл санаа нь ингээд номын зур одоо бат орчлонгоос хөтлөж өнөөс
өнөгшөд сансрын зовлон бүл үзэгдэг өвдсгүй. Пүй бүгэс та бэртийн бислэхэн чадмүү хэмээн байсан дуршах эдгэр шүлгийн өмдөрөн. За надад одоо марчлонгоос одоо ингэж түнлэн гэтлэгтмээ. Шунал урмахыг атаамгийн муу сэтгэлээс одоо түнлэн гэтл чадах тийм гайхамшигтай. Одоо өвдс дамжлаг бол надад байна гэж. Харин чи нэг одоо надаас хүртээ одоо бясалхан бүтээж өөрөө эзэмшиж чадах уу гэнэ. Бас энэ асууад за ийм хин өдөө эдгэр шүлэг нэмэг альцсан. Дурнаа сургасан нарны тургана. Тунул үзэрсэн өндөр үзэрт нь тэнгэр бол тунгалуун болдорч юмсан. Бардын дэргүнд тунгал шар бор алтны өнгөнд бодруулагч дээр цагаан үүлэн юмсан юмсан түүний дур. Тэглэмэл цагаан үс солонгоор хөвөлсөн. Үүнчлэн дундад бэлэгт хөхөмдөг далаа чимсэн. Тэжээд будан хөдөн гэр бурхсан тэр хэмээс хөхөмдөг цаст хатан уул босоо гэж. Өднөшгүй тэр цастаж шүтсэн орд гаршид хүнд чимгүүдэр чимсэн гайхамшигт юм бит. Хөвчин юмсын хатан сайн үзэгсэн царайт сэтгэлийн булагч сонсох мэт ашиглан дуулагч цацлал үгүй чимэгт гэрэл тогтсон тэр сайхан тасцэрмө босоо. Самуу боо өвчнөөс машин нэмэн үчи. Догшин моо өвчин өртөж дийн өвлөгч нь маш үнэн. Дөрвөн мах бодийн өвчин эмлэгдвэй чи бий чинь домогт зовлонгоор тэстэг үгүй бол бас сэтгэлт чинь тун будан мэт. Барилахын мэдхүйн бол ба уур чинь. Ам чинь хоромхоно тасрах аюул болов чамд. Ай тийм үйл урд хураасны тул аюул тийм өвчин мэдүүгэ. Эмлэгдвэй чамд аимшигт тийм үйлийг жигшиж эстивчвэс эмэт тамийн зовлон дүнээс их аюулт боё гэж. За тэгээд нэг өсөндөө чи бол одоо төрүүн одоо амьдан тулсан аюулт өвчнө одоо туссан болооч би чамайг тэр өвчнөс гэтлэгсэн. Гэхдээ тэр аюулт өвчн туссан чинь энэ нутаг орны хүмүүс одоо аюухимдээ одоо хин шүү хариусан маш их одоо аюултай хин шиг өрөстөв чи тэрнээс үүдч одоо чамд өвчин тусч байгаа боловч яг мөн чанартай тэр өвчин туссан уух шалтгаан бол чамд өөрт чинь бас байсан юм а гэж тэм. Чиний өөрт хураасан одоо муу уулын ирэхээр чи тэр өвчнийг туссан байна гэж. Тэр гадн дэвсэн хин шиг хариусал нэг нөхцөлтөд юм а гэж тэм. За тэрхүү одоо энэ амьд чинь тулсан тэр асар хүнд одоо өвчин тусах шалтгаан бол чи өөрөө өрд өмнө энэ өвчнийг хүртэх муу хэлэн зүйл хийсэн учраас өдөөгөө чи өвчин туссан байна гэж тийм. Тийм болохоор одоо энэ цагаас эхлээд хэлэн нүглийг одоо эстивчхаваас хойш чигсэн. Өдөөгөө энэ өвчин туснаас илүү хүнд аюулт одоо 3 муу зааийн аимшигт одоо зовлон улам их амсах аюул байгаа шүү гэж. Тийм учраас аимшигт юм уу жигшиж эстивчвэс эмэлт тамын зовлон түүнээс айлтгүй юм учраас тэ хэлнэс нүглийг айл болгох гэхээр сайн төвч сураараа гэдэг юм. Идүүг өхөлгүй идэгсэн тулаж ил энэ дүрл үгүй бишрэл төрсөн чамд энергч бивэр чамаг ихэд нүүрсэнч үнэн нууц царин сарайд сэтлэн өхөлийн эзэн шумд шулмынсаас харуулж үүл ирэлгийн газраас хүчээр болоолаа гэж. За би чамаг одоо амчин одоо утхны нэрэн дээр байхад би одоо нууц царин бислолын атаргаар чиний одоо юм одоо өхөж бие чинь босгож ярьж тийм үхлийн ясны шулуунс ч юм аа одоо аварч хүчээр ингэж чиний амьд ингээ тогтон амьдлуусан юм аа гэж тийм өөд үгүй муу нүгэлт үлсийг үлзий болгон авлаа гэж болмод муу шалтгааны сэтгэлээ сахиулсан болгон оруулаа. За тэгээд нэгсэндээ чиний хураасан тэр одоо тэр үүшгүй суусан муу үлийн хүчиг үсэнд чиний тэр сүсэг бишрэл болоод миний энэ хийсэн одоо нууц царныг нарийн одоо бяцлан төвтэйл номын энэ зам уулын энэ хоёр бүхэн шүтэлцэж чиний одоо хийсэн муу үйл бүхэн одоо нэгсэнд амьэрсэн юм агч тийм ээ. За түүний өгчөөр одоо амтнд ингэж маш их одоо өвчин тахал тарах энэ одоо болмод муу одоо цан авир чинь үүний хүчээр ингэж даран авч за чамаг одоо ингэж одоо амтны амар амгалан бүтэ
захиу сахиус болгон гэж уруулж авлаа гэж дүн. Баясу мэдүү сайн зарайтаа гэж басгүй ач тус мэдэх бэрх бөгөөс бэр. Ба бүрэн ламчин ач их болох юм. Сайн сонсох мэдүү үсэр ач дурд нь тахна заа. Тэгээд одоо чи ер нь бол ойлгосон болтой гэж тийм. Эргүүлээд одоо намайг хүнхээр одоо маш их одоо надад ачлал үзүүлдэг гэж надад одоо маш их магтаа сайшаалж яваад өргөж байна. Сайн тийм өгшөлт би бэр баясгалан төрлөө сатл үгүй түүнээс үүнээс хойш миний өсө явах бүс сэжиг дарга уу миний их зовлон тийм үр даваад болгос дөрөн мөр ба түүнчлэн гэдэрхүү бэрхчлөө үгүй орон. Тэдүүр зузаан сансар дах ой шуу хийгээд тэжээд дөрвөн шумсын дээр мөр булах газар надад үгүй гурван зурдын газарт айл мэлгүүр гэж гурван гэж. За үнэхээр чи одоо миний энэ айлтсан одоо зарилгын сургаалуудыг ингээд даган биелүүлээд тийм үү. За ингэж юм чадах юм бол за ингэж юм чадах юм бол ер нь одоо энэ урчлангийн зовлонгийн шалтгаан болоо тий. За зовлонгийн одоо урчлангийн дөрвөн далаа гэж. Урчлангийн дөрвөн далаа гэдэг нь одоо төрөх, өөхөх, өвдөх, өтлөх гэж энэ дөрвөн урчлангийн дөрвөн далаа гэж хэлдэг юм. За тэгээд одоо чөлөөгөө 8 орон гэдэг нь одоо там бэр дадгуус нь төрөх урт настай тэнгэр болоод төрч. За тэгээд эргэтэн дутуу болж төрөх. Буруу үзэлтэй болж төрөх. Хэн одоо энэ дотоод сэтгэлийн одоо өөрчлөлтөн засах зэрэг гайхамшигтай ном сургаал айлтай гот юм. Бурхан задрааг цагт төрч. За энэ ном сургаал ерөөсөө дэлгэрэг гот юм. Хязгаар орон төрч. Энэ 8 зүйл одоо чөлөөгөө 8 орон гэж. За яг одоо төр хөхөх өвдөх өтлөх гэсэн одоо орчлонгийн дөрөв далаа хийгээд чөлөөгөө 8 орны ийм юунд одоо эзлэгдсэн энэ давтагдсан ийм одоо гасланд орчлонгийн энэ одоо ширингэн ой орчлон одоо ширингэн ойтой зөвлөө ийм одоо жагцлалтай шахт ийм их одоо зовлон зүдгүүр одоо дуурын юм одоо ширэнгэн ой хийгээд за тэр ширэнгэн ой нь одоо дөрвөн шулмын одоо хулгай дээр хүлээсэн газар гэж. За тэр ширэнгэн ойлууд дөрвөн шулмын хулгай дээр мэ дүүрсэн байт юма гэж. За дөрвөн шулам гэдэг нь юу гэхээр одоо тэнгэрийн хөвгүүний шулам байт. Тэнгэрийн хөвгүүний шулам гэдэг нь одоо биднийсээ ертөнцид байгаа бид хүмүүсийн нүдэнд үзэгдэт байгаа төр шулам гэж яриад байгаа энэ зүйлийг хэлээд байгаа юм даа. За нөгөө шулам нь болохоор одоо чавдагын дүүтэй чавдагын үхлийнсний шулам гэж одоо үхлийнсний шулам гэдэг бол үхлийг хэлж байгаа даа үхэл. За тэгээд биднийсийн одоо энэ махцсан бие бас нэг шулмын төрөлд орно гэж байна. За хамгийн одоо шулмын хаан гэдэг зүйл бол биднийсэн доктор байдаг. Шунал уран мохоо гатаа өмнө энэ Нясанас мос төглийг одоо Нясанас шулам гэж хэлдэг гэж. За энэ одоо орчлонд оршиж ийвэл ийм одоо дөрвөн шулам бол одоо хулгай дээрэм чи мэд. Чиний одоо тэр амар ам олон. Гаштын тэр амар ам олон. Эх тэр бүхний чинь энэ дөрвөн одоо шулам дээрэм чи мэд хулгайлам авч явд юма. За тэгээд ингээд орчлонд ингээд амьдраад явахад ийм юм одоо маш яг ингээд мөн чанарын сайн таньж харах юм бол орчлонд бол ийм юм одоо зовлон бэрхшээлтэй үнэхээр хүсгийн аргагүй юм аюултай зүйлүүд байдığım аа гэж. За өгсөн даруйд бол одоо үзээс өсөжгүй одоо завсрын одоо зуурдын төрөл төлтгөө гэж. За тэрхүү зуурдын төрөл бол бас одоо амгалан байхын арга байхгүй. Тийм одоо аямшигт аюултай тийм төрөл байдığım аа гэж. За тийм болохоор үргэлжид аштын одоо амгалан болох одоо уужим зам замирлангийн эрдэн тэрхүү төвд одоо хөрхийн ам ах бай ам ах нь одоо эргэлзээгүй гэж. Тийм болохоор үнэхэр чи энийг одоо орчлонгийн мөн чанар гэж ухаарч ойлгож чадах юм бол орчлон гэдэг чи ерөөсөө зовлон мөн чанартай юм байна. Тэгэхээр үнэс гэдсэн аштын амар ам болон ойлгох тэр гайхамшигтай
амир лүнгө зам мөрийг орё. Тэр зам мөрт орё. Орох юм дохад одоо тэр зам мөрт орё гэсэн тэр одоо дотоод сэтгэлдээ маш хүчтэй тийм ам тангараг одоо өргөх нь бол хэрэгцээг юмаа гэж. За тийм болохоор одоо юу гэж нөхөр үнэн үг мэт их гайхамшиг өгөө бөгөөд үндсэн зам нар мэд гайхамшигт боллоо болмоо гэж тийм. А ер нь бол одоо за миний энэ одоо хэлсэн одоо үг шул одоо үний юм аа гэж тийм. Энэ үнэн миний хэлсэн үнэн үн дотор хамгийн их гайхамшиг зүйлүүд ингээд одоо нугдж байна л гэсэн санаа байна. За энэ хүү миний нальцсан үнэн үгийн утгыг одоо дамжуулж ирсэн. Миний одоо үндэсний багш нар тийм ээ дамжлагын багш нар гэж тийм. Одоо мелоутын багш нарава банч нарава банч нарава банч наравагийн багш долова гэх юм. Одоо үндэс бол дамжлагын багш нар нь үнэхээр гайхамшигтай юм аа гэж одоо багш нараа ингэж магтан дуулж байна тийм ээ. Өдөрдөгч 6 дугаар их очир дараас дун хуруулагч Марламаас дэш дээд сайвар оцсон хөвлөгөн усгаар үг тасар шүгэдэг юм уусан лам нар болгоо гэж. За миний багш нарын өвдөлт дамжлаг бол одоо очир дээр бухнаас ахуулаад дамжиж ирсэн юм гайхамшигтай өвдөлт дамжлагуд байна гэж тийм ээ. Улс нэгтгийн тэг их нэрт өдөрдөгч Наруу Мидра хэмээх ялдар өргөлжид 10 зөвт алдарсан нь бол өрдчийн бүр сонсоо. За тэдний тийм өгөөч. Миний багш нарыг өр дөмнөд нэгтгэж одоо байсан их одоо амтны одоо хэштэн амар ам олонд өдөрдөн залгч одоо ванчин араба за мэдрэва гэх мэт байхамшигтай энэ нууц дээр нэг бүтээлч байсан гэж хоёр шидтэн лам нар ажилласан утгад өмнө нь хадт марвлан болгоо гэж за энэ хоёр шидт ламын ламаас одоо нам сонсож ядчлагдсан лам бол одоо марвл озоо юм миний багш юм аа гэж өвлгөн бичтер лам хөлийн өлмө 6 сар 8 жил болчихсооч. За би тэр одоо Мараламын дэргэд 8 жил 6 сар суусан гэж хэлдэг тийм ээ. За 8 жил 6 сарын турш одоо. За 8 жил 6 сарын баг 6 жил нь баг хатууж хийсэн тийм ээ. Одоо мелогт. Одоо Мараламын дэргэд. За нэг 2 жил хүрэхгүй буюу хугацаанд Мараламын дэргэд одоо бичлэг бүтээл хийж байгаа суусан гэж. За тийчээд биеийн сүдэр мэт хагцал үүгээ тэрхүү богдын зарлах юм шиж богдын зарлах юм шиж тэнсэл үүгээ гүн нараа сэтгэлийн өвдөс тэнсэл үүгээ гүн нарын хээ базрын өвдөс ба эдэстэ дэх чихэр жохраа сүмрийн дандарс бол асар зүрхэн маха маягийн өвдөс ба ахгүй хөхтүүгөө мэт муу сурангой ба ачид зэрлэг сагчдын дөрөв мэдэлсэртэн дандарс ба өвлгөн бурхан туваа мөнлэн өвдөс ба хоцрол үүгээ эцгээр дөрөнгө төгсөн зүрхэн бүлгөө гэж. Готл далаа мэт үндсэн тайлбарыг зарилгаас хоцрол үгээ чанам нэртний аршин авлаа гэж. За тийм учраас одоо Марламын дэргэд сууж би одоо ямар ямар өвчүүд авсан бэ гэхээр тэнсэл үгээ одоо нарийн сэтгэлийн өвдөс болсон. Хээ базар тийм энийх бурхан болоод дэмчиг бурхан болоод. За тэгээд за махамаянчуд. За тэгээ намхад одоо октургоо мэтний гайхамшигт одоо нууц дээр нь одоо жид басан саванд ба тэгээ. За тэгээд түүний одоо зарилгийн сахиждаа сахиус санжаа тодунчуд. Сахиус болон мөн одоо санжаа тодунчуд. За гэх мэт тэргүүтээ одоо олон нэлдүү янзын одоо нууц дээр нь одоо үндэс дамжлаг тайлбар систем номод их олондоо сонсож авсан. Буцал үгүй 9 үсэн зүрхэн гаргасан боловсон алтан мэт нэгэн боловсруулах гараж бүрэн бүлгээ илүү дутуу үгүй хэмэ бүгд дэвэнсийг эрчлэн ам алдаж. За тэр үед одоо багшаас ингээд ном сонсоод тэгээ багшийн альцсан тэр ном сургалтыг яг ингээд одоо альцсны тугаар бичлэгтэй хийгээд ингээд явах үед үнэхээр одоо бүрэн болж гүрсэн байна хэмэ багшийн одоо дарын ядлаг хандтай юмс сохиж жив. Тийм юм амалтж байсан. Сайн яруу дандрын хөвсгийг түүгээс өөр хэлтэс сацлал үгүй ачт. Эцэг ламын
ачиг сэтгэл саар үг ач тусын бүтээхүүд бол саад үг өнөд сайтар бэслэгснээр том махбуд ишгийг олсон. Тэг шамдд явдлаар зарилдаг минь зориг минь үгэн боллоо. За тэдүүгөө дотрын хураангуй хямарваас бэр болно. Тэжээд үгүй мөрхөө чи жаргалан таалах хүмүүс энэ дөрөл үгүй зарилгийг нь сонсог. Тойны сундаг. Энэгт явдлыг үзтгүү миний өсөл бэслэг. Энэхүү сагт саар л үг мөрт мөрөө заа гэж. Үүнээс тухар насанд жаргалны жаргамгүй заа таа гэж. Өөд үгүй би тэдүүгөө өвчин дахал олон болоод үргэлж сэтгэл төр халуун хөдөг өнлөгцснээр устдагч нисоноос муу шалтгаан болж үл онцгэнд энэ шалтгаанаар хүмүүж урд үлдсэн үлсэн ачуурын өөрийн үлдтгүн дүүд үлдтгүн боллоо. Удал үгүй энэ бэр нэгэн агшны тэдүү хүн буюу өөд үгүй түгэл түг түм голд галуу хортол маш тестэх үгүй үнэн болтол муу там үхлэх зовлонгуудыг бэр магад утгад үлдтгүн үгүй бөгөөд маш нүгэл сэтгэлэн авиас энэ дүрснэр гадаад тийм зовлонгууд хүртүү хэмэ. Хүртүү хэмэ. За нэг өсөндөө юу гэж юм хэвэл. Одоо мэлгүүд бол за марламентийн одоо айлтгал зарлах сургаалтад байгаа нь биелүүлж эцсүүлд одоо таван махбодын буюу энэ таван махбодыг бүрдүүлж юм ахчихсан энэ одоо таван махбодтой бийг одоо эргшээлэг болчтой. Энэхүү бийг одоо оюун санааныхаа одоо мөн чанарт хөвлөгч чадсан юм ах. За би одоо ийм эрдэм чадлыг олж чадсан учраас чи ч гэсэн одоо марлын альдрыг би яаж даахсан мэд чи ч гэсэн миний зарилга альдрыг дагаж явж чадах юм бол надын үсний эрдэм чадлыг олох нь бол одоо дамжиггүй маа гэж одоо хэлж байна шүү дээ тийм үү. За өөд үгүй би идэв гэх юм энэ хүний махцуусан бий гэдэг бол ямар ч одоо өөдлөх шалтгаан байхгүй би юмаа гэж энэ бол одоо цаг агшин дотор ороодож дороотж хөлрөгөө төхөж явж идэв. За үргэлж одоо хөксөрч идэв. Үргэлж одоо хөксөрч тусан өглөрөө ойртж идэв юм бай юмаа гэж. За мөн одоо сэтгэл гэдэг нь үргэлж одоо шунал уур мохог хата амгийн халуун хөтний нэмэлгэр. За шунал гэдэг бол хүний сэтгэл одоо маш их одоо хүлж одоо өөр юм ирэхгүй. Одоо хөглөн одоо хөлн багалдаг. Уур гэдэг бол хүний сэтгэл одоо түлж шатааж үгүй мэт тэрийг одоо зовлон төтөд унагдаг гэж тийм. За юм тийм болохоор одоо насаны сум муу шалтгаан болж онц гэм шалтгаан хүн өчтөх юм болохоор энэ дотоод энэ биднийсийн махцурсан биш чинь өөрөө зовлон шалтгаан. Биднийсийн өөрийн юм да дотоо сэтгэл шунал уур мохон хатаа мөн өөрөө бас одоо зовлонгийн шалтгаан болж байна гэж. Энэ шалтгаанаар одоо бид нэр өргөж би сэтгэлээр хөнөөгдөн зовж шаналж явдгаа энийг хязгаарч ойлгож авах гэдэг юм чинь. За тийм болохоор энэхүү одоо сэтгэлээр одоо сэтгэлийн одоо муу чанараар хураагдсан асар их одоо муу үйлдэл төтгөрөөж эдүүгээ бид бүхэн бас одоо өргөжлүүлэн ингэж зовлонгоо амсаад ингээд одоо явж байгаа гэж тийм үү. За энэ хөө өөд үгүй энэ муу сэтгэлийн энэ хүчээр тэргүй шүг цагаас олон олон зуун сая галавт үргэлжид одоо там тэргүүтэй адгуус болоод бэрд тэргүүтэй муу заяаны зовлон одоо тест шүгэй их зовлон тоолшгүй болноор ингэж одоо амсж ирсэн. Тэрхүү одоо тамын зовлон, тэрхүү бэрдийн зовлон, тэрхүү одоо муу заяаны зовлон бүгд юунаас гараад байна вэ? Миний энэ дотоод сэтгэл байгаа эндүрсэн ташаарсан мухаг гэсэн тэр одоо шунал уур хата амгийн тэр одоо мухаг сэтгэлээс одоо эндүрсэн сэтгэлээс болж гарч ирж байгаа ийм зүйл юм аа гэж тийм. За тийм болохоор эндүү мухаг сэтгэлийн ирэхээр одоо гадна талд одоо аюултд одоо зовлон одоо ихшээл өөрөө ингэж одоо татгадан ундарч гарч ирдэг юм байт юм аа. За гайхамшигт мэдээд бурхан багшдор одоо халгар очирч зүрхэн бэр сатер утсны хариу хагархаа ямахад магад утгасын судрыг сатер намллаа өч. Тиймээс тул эндүрсэн шүтэн тэгүүдрэл үгүй хамгийн сэтгэлээр исмэдвэс дээр эсрэм ертөнцийн эзлээс бэр түн дамгалсан дараа хаа болно өч. За тийм болохоор бурхан багшийн одоо судрыг дотор айлтсан дотоо сэтгэлийн эндүү бодлыг таньж аваад тэрхүү одоо шунал дур мохог атоомын одоо мохог сэтгэлийг одоо таньж авч тэрний ерөндгийг л одоо бид нэр хийж чадахгүй бол эчнээ одоо энэ ертөнцийн
энэ ертөнцийг бүтээсэн эзэн гэж өөрийгөө боддог. Эсрэн тэнгэрт, эсрэн тэнгэрийн оронд төрлөч тэнд одоо дотоод сэтгэлийн одоо ач тамар ам болон олоог учраас тэнд одоо өрнөгчийн ачтын баттай итгэж болох ус одоо тийм амар ам болон хаан байх вэ гэж. За дөрүн даянд тэгш агуулгасад тун голод хүртэл оршуус байр тодорхой хамгийн мэдвэгч яахан болно. Одоо торгуулт түүнес урд үйл ба нисонес юм бүрхсэн төтгөл нисонес ярилахын тулд бод сэтгэлийн үнсийг бэлтгэхэд бүрэн хязгаарт төрөн төрөн утгын бэлтгэхэд. За тэгээд одоо эсрэг тэнгэрт одоо төрөөд эсрэг тэнгэр бол өөрийгөө бие ертөнцийг бүтээсэн гэж өөрөө яаж омогдож зарахдаг асан хүчтэй ертөнцийн бас тэнгэр юм гэдэг. За тэр тэнгэр төрөөд ичнэ олон одоо галуур тэр тэнгэрт одоо бэлтгэл хийж суусан ч гэсэн тэр бол одоо нөгөө шонол уран мохог атаамын уг язар болсон хүмүүс одоо мохог сэтгэлийн одоо хөрөнгө тасдаж чадаагүй учраас тэр бол одоо дотоод сэтгэлд нь зовлонгийн одоо хөрөнгө уг шалтгаан байсаар байна гэж. За байсаар байгаа учраас тэнд одоо төрсөн бол одоо мэдээж тэр амтан өөрөө одоо хин одоо насны хэмжээтэй гэж байна шүү дээ. Насны хэмжээтэй, насны хэмжээ тэр хэмжээндэл одоо эцэг өхөн тэр өртлөө тэр тэнгэрт утсан учраас амар ам болон жаргалтай мэт байх боловч тэндээс өөх үед бол нөгөө дотоод сэтгэлд нь буй мохог хүмүүс сэтгэлээс өдөө мохог хүмүүс сэтгэлээс нь одоо ургасан нөгөө шунуулуур ата омгийн хамаг одоо сэтгэлийн одоо хоруд нь гэж урхан гарч ирэх юм аа гэж тэн. Тэрнээс үүдэл тэргээл одоо тэр хүмүүс нэсэнч хүмүүс сэтгэл хаа одоо хүлээсэнд ингээ хүлэгдэж ахин ингэж одоо орчлонд зовн тэмцэх ийм одоо аюул байна. Тийм учраас одоо бодлын сэтгэлийн үүсгэж бодлын сэтгэлийн одоо гайхамшиг тэр одоо эрдэнэг өөртөө ингэж түрүүж одоо бяцлах сурах хэрэгтэй. Буцал үгүй бид идүүгээ одоо үлсийн хязгаарт боллоо. Гэр залхил зах нисэнсэг сайтар төвччил их чингөө бат хоёгийг өмсөж ямарва алгасангүй нэгэн агшин дүүлдэггүй ямар яарч утхыг түр үнэ бүтээх төгс утна гэж. Тийм болохоор одоо бүхэл нэгсэнд энэ дээр одоо юу гэж нэхэр их чингөө бат хоёгийг өмсөх хэрэгтэй гэж чинь тийм. За ер нь их одоо залхаа нисэнсэг сайтар төвчих хэрэгтэй гэж. Нисэнс гэдэг бол одоо маш залхаа тийм юм аа гэж хүний сэтгэлийг өөрийнхөө арганд оруулахтай маш их залхаа тийм мэрэгэн төрөн байдаг агчин нисэнс гэдэг. Нөгөөсөндөө бид нар бол одоо шуналт автцсан байна уу, уурт автцсан байна уу гэдгийг өөрөө ч заримдаа мэддэггүй хэвчлэн. Өөрөө ч одоо тэр яг юмд шунаад байна уу, бас юмд шунаад байна уу, хайрлаад байна уу гэж зарим үед ялхаа байцдаг юм. Энэ нэгэнд одоо юмыг одоо гэтэ одоо хүсэж байна уу юм хүсэж байна уу тачаагаад байна уу гэдгийг ялгаж чадахгүй хайрлаад байна уу шунаад байна ч гэдгийг ялгаж чадахгүй бол тийм одоо хүнд хэцүү байдал сэтгэл орцсон гэдэг юм. Тийм болохоор ингээд нисэн муу сэтгэл гэдэг шунал уур гэдэг үгээрээс маш их залхаа хөнгө зүсэ ховрохтой асар мэрэгэн тийм аюултай зүйл гэдэг юм аа гэж. За тийм болохоор нисэн одоо энэ өнгө зүс нь ховлогсон өнгө зүс нь автахгүй байхын тулд нисэнс гэж юу гэдэм бэ гэдгийг сайтар таньж мэдэх хэрэгтэй гэж. Тийм тухайд сэтгэлийг маш сайн таньж мэдэх хэрэгтэй гэж. Сэтгэлийг таньж мэдэхин тухайд одоо тийм их машин алдсан сэтгэлийг таньж мэдэх зарилгын сургаалын номуудыг сайтар үжил судлах хэрэгтэй юм аа гэсэн. Аа тийм одоо утга санааг бол энэ хэлээд байна шүү дээ. Тэгээд дээрэс нь их хичээнгүй батхгүй өмсөх хэрэгтэй. Маш хичээнгүй батхгүй өмсөх хэрэгтэй. Яагаад гэвэл сэтгэлдээ тэмцэн гэдэг бол асар их хичээл зүтгэл. Маш их одоо төвчээр шаарддаг зүйлээ хэвчээ. За сэтгэлдээ тэмцэж нэг өсөнд өөрийгөө ялна гэдэг бол асар их одоо хүнээс тийм их одоо хүч тууштай байдал хичээнгүй бол шаарддаг учраас алгасрал үгүй гэж тийм нэгэн акшн дүүтэхгүй нэг акшн төдөөч одоо энэ дотоод сэтгэлийг ажиглан дотоод сэтгэлийн тэр муу чанаруудыг төрсөн дараад нь барьж авч юм гэж одоо гисгэн цайрлуулж сайн бодлоо юм үүдийг одоо үргэлжлүүлж одоо
сэрэмжтэйгээр ингэж сатаарлгүйгээр ингэж бяцлах нь өөртөө дадуулах уян байгаар нэг агшинэгч удаа зүгээр өнгөрлгүйгээр ингэж явах хэрэгтэй шүү гэж. Батин хэмээ номлоод сайн сарайтны номсон тэдгэр жүлгсэн утгыг мэдээд өлөмж үзүүлсний түргэнөө бүтээхтэн та таны сэтгэлд үр дүрүүн бий хэмээх өөр бусдаас ирэхгүй хэмээн сэтгэлээс бэр бурхан хэмээх нь бусдаас ирэх үгүй байсаа. За тэгээд одоо хэлсэн мэд би одоо чанд ийм зэрэг сургаалуудыг ингээд айлтлаа. Энэ зэрэг сургаалууд дотор байсан энэ одоо бурханы утаг над шиг энэ надтай ижилэн одоо оюун санааны төгсгөөр төгсөх хүсчээ. Чи одоо тэрийг өөрөөсөө хайх хэрэгтэй гэж гаднаас хайх шаардлагаас багхгүй. Бурхан гэдэг бол гадна талд үгүй чиний өөрөө сэтгэл дотор ч дотроос нь бий болох зүйлээ гэж тэн. Тийм учраас бурхан хэмээх нь бусдаас ирэх үгүй байсаа бусдаас хайх зүйл багхгүй. Бид амтэн эрэгдэд өөх гэгийн гэрлийн номын бий зуур дарилсан төгсчрлэн юм бий. Элдэд төрөх өвлгааны бий. Тэр гурван бий байгаа ялгад үгүй. Мөн чанарын бий, дөрвөн бий, өөрийн бий үгүй хатлыг танима өгч. За биднес дотроод өөрт нь одоо гэгийн гэрлийн номын бий байдаг гэж. Зуур дарилсан төгсчрлэн юм бий. Элдэд төрөх өвлгаан бий. Энэ гурван бий хоорондоо уялдсан одоо ялгалгүй мөн чанартай хосолсон бий гэж ингээд дөрвөн чанарт одоо бурхны лагшин бий бол одоо биеийн хөрөнгө бол биднээс сэтгэлд өргөж байж байгаа зүйлээ гэвчих. Энэхүү хөрөнгө бид нар өөрсдөө байгаа гэдгийг таньж мэдэхгүй. Байгаа гэдгийг мэдэхгүй. Яг аль нь юу юм бэ гэж таньж ойлгож чадахгүй юм гэж мөнхрөн өгдөг учраас. Бид нар одоо энэ дотоод сэтгэлийн мөхөг энэ одоо муу сэтгэлийн мөн чанараас одоо гэтэлж чадахгүй амаа. Түүнийг тань суга хэмээн сэтгэх бос шийдтэн үндсэн ламэр нам усан гүн нарын утгыг тасард үржиж хэрэг. Энэ маань намлаас бас тэтгэр өчрөө. Тийм учраас энэ чанарыг таньдахын тухай энэ чанарыг одоо таньж мэдсэн бурхан багш төрөөт гайхамшигтай тэр одоо их дотоод сэтгэлийн гүн нууцтай тэтэрч чадсан тэтгэр одоо гайхамшигтай. Эрдэмтэд дэд ислам нарын одоо айлцсан зарлиг сургаалд шүтгэх хэрэгтэй юм аа гэж. За тийм хэнсэн нөгөө одоо газрын эзэн охин тийм хэмээн өчрөө гэж Эрдэнэ лама бүгөө мөрхөө бид бадам самбаава төвдөд өвд болж ирэх цагт халуурын гол хүртэл өмнөөс ногтож чөлөө хаалга ирэхээр одлоос жиж тэр богд цогцоо зүйлээр дарсан зориггийн сагсгүйг ам аваад өөрийн гол зүрхэн тариас өргөн барьва. Тэр эцэст аймаг судрын шалтгаан өрсөн ном олныг сонссон гэж. За энэ хэлж байна тийм өмнө нь л одоо бадам самбаава буюу лом бадамжина төвдөд залархаад. За лом бадамжина ч юм бол 8-р зууны төвдөд залархсан шүү дээ тийм ээ. За Мелорва гэх юм бол 11-р зууны төвдөд амьдарч байсан. За бадамжина одоо лом бадамжина төвдөд залархаад бид нэр одоо лом бадамжина өгтөж халаар өн гэдэг газар одоо лом бадамжинаг одоо өгтөн авч тэр үед одоо лом бадамжина одоо сүр зэлд одоо дараг одоо дарагдсан юм аа лом бодомжнод ингээ шашны сахин хамгаална гэж ам тамар өргөд. За тэр зэгтд бол лом бодомжноос олон одоо судар тарины одоо үл үрийн олон номыг тэр үл сонсч байсан. Бас энэ зэгийн харанхуй дуу дуусгач өхөрт зүгэн хоёр нэрт багш ба төрөл явдалд нагува багш. За тэгээ мөн одоо энэ тгийн маш гайхамшигтай том их бүтээлч тийм ээ. За энэ тгийн одоо том их бүтээлч одоо бүтээлч ламтан Набова гэдэг ламтаа бас учирч явжсэн гэж тийм ээ. За түүнээс мөн олон намыг ингээд сонсож явсан гэж. Тийм юм тул бас нууц тарынсийн утгыг тухсын намыг номлох завд болох бүлгөө. Тийм учраас би бол нууц тарын нам судрыг бол өмнө нь одоо олон зуун жилийн өмнөөс одоо сонсож мэдэж ухаарч ирсэн. Тийм болохоор надад бол одоо та нууц тарын намыг номлоход одоо болон шүү гэж. Тэгээд хэлж өгдөм. Ялангуяа эдүүг энэ их өвчнөр би маш их аймисны тул амьдны тамийн зовлонгууд дээр нэгэн агшны төдөд эсгээгөө байсан. Тэгэхээр нэг усанд өнөөдөр
саяны туссан хижиг өвчин, тахал өвчин тусгад би одоо маш их айж имсэн гэж. Энэ айж имсэнээ ингээд бодох юм бол би ярээдээ одоо. Одоо энэ айж имсэн энэ сэтгэлээсээ үүдэд олон амтанд хор хөргсөн байна. Энэ хор хөргсөн үйлдэлээ би одоо ярээдээ там төрөх юм бол энэ хижиг өвчин туссан жоохон өвчний өвчнээс айж байгаа өвчнээс үүдсэн юм одоо зовлонгоо төвчж чадахгүй биз там төрчих юм бол яахан төвчих үлээ гэдэг би бол ойлгосон. Тиймийн тул дээр намсан тийм аюулаас аврам нэгээд арилсан дөрөв би элт нүур таны хөвцөг энэ өдрөхөө энэ өдөр нэгөөсөж өгөн сойрох юм очих утгасыг шүлэглэн очруу гэж. За тэгээд одоо энэ одоо орчлонгийн зовлонгоос гэтлэгэн тонлох тэр гаргаж одоо нам сургаалт юм аль дэн өгчээ гэж шүлэглэн ийм өртсөн гэж байна. Аяа цогт өтргөн гэрлэн ахгүй их оронд алтан өнгөт ава үүлэн зөгцсөн тэр асар ороод эрдэнэ плюсын хааны ядалтгах шүүгээ гайхамшигт ирээд үзүүлсэн болгоо өч. Тэр үүлний дор наад ан явц тэмэрсэн ч болгоо ингээд гэнэ тэр үүлэн түнжлэн масуурнаар амдэрсэн нөхтөн тансаг хүсгүй жаргална эдлэн эдлж мөрөн гэж мэссай тэр наадан бужин их шилмөө мандуулан ава үүлний доорх нь магад итүүгийн их юм үлзээ орсон энэ маш манлай эрхэн дайнсан морон цас дуусан ирүүлсэн адагт нь их лума морон орсон асар дунд өст оюу үз зэрлэг талба устдах тэнгэр нар наадах их байхамшигт ахгүй их намлан уул болрын мандалгаат доор нь лусын санд өгснүүд бол тунам шимд өмсөд тавар гарах нь дөрөв удаа босон нэгдэх нь морог тун оюун бэсгч тэр англаг орон дэх дэд чуур хөвлөгөөний орд гаш бүлгөө тэр орд гаш төргөн тэр орд гаш төрөхсөдийн манлай гайхамшиг тэнцэл үг үзгсэн эрдэнэт бид чинь түүний үзэд сонсоодсаа цамаг амтны нүгэлтүүд тэрийг арилгам уу цамаг амтны нүгэлтүүд тэрийг арилгам уу гайхамшиг махан мөдрийн бие зохионгоо бэр хаврахаа ялтвар ид үзүүлж хамаг мэдэгч сэтгэлийн чанар ухсны тул өгтөргөн мөн чанарт ирэх осон үнэн үнээр одоо ариун асархой зарилгаар үнэхэр намын чанарт хоосны дуунд дурсгсан үзэд сансард хамаг тэнгэрж дүгээр өрөнгийг бишлээ сатар засаж бүрэн хөдөлшгүй зарилгийн ясуур чагнаад биширч хөвчин ямар ухсан сэтгэлтэн өөрөшгүй ухчихсан юм нэрт ялгуулсан дээд чанар юм шүтэн агсан тэтрүү ертөнцийн төвлөгч таг тэмдэгтэй юм битгүү хөгөө мөрхөө бид тэжээд тэргүшгүй орчлон дорой харанхуугаар өндөрсөн өөрийн үндэсгээ хав хаасан сэртүүнд ахвал хаа энэ тэр хүн үлдэрх арга барайгүй альтрал үгээ суух юм сэтгээс үхлийн эзэн нэрлэгийн цуг зэлдэр ороод хав харлан дарж үл алдах цалны гартаа байж өөд үгээ эзээ өгөх насанд эрх өгөө болоо дөрвөн махбодын би мөнгө буцааж доторх хэрэгтэн нэмийг дармай за тэтэл үгээ зуурдын орон үзэгдэн зомны тус үгээ айх тийм хавцгай мөрөөр энэр нүгэн ярахч мөг барин утмын хэрэгч энэлэх зовлонгор маш их зум энэ бие сагцсан тэр сүнс эртний муу бол хий ба авьяасар үл таних тийм үл оронд авч одоо өөр өрхөө төрөх орны гэрмүү гэж орчуулагч хөрдөн мэд орчлонд хөтлөх өхөх өгдөг сансарт буцлаг буцлан давлгаа дөлгөө хөтлөвч хөтлөгч бодонгүй далаад урд живж аврагч үгүй бөгөөд буцул үгүй дүүгээ өдөрдөгч миний хүчээр бодож сэтгэлийн онгоцыг засаж айлгач үйлслийн алжаас салхин ба амраг сэтгэл хөдлсөн юм аргачин төд амар үгүй матар зүгийн хүн өх тийм аялаас аврам масаа тэр эвэж бидний чандас түрүүгээ чандан тэмдэг чиг хэлдвэрдэнцийн газарт чилэн зовсон бодлоочин бидний чилж алж яах үгүй нотсууж ав айлгуулсан эрдэнэ ахын шинтийг сойрхоо гэж алжаас айлгагч орчлонгийн үлдэх айлгагч 8 чөлөө үгүй шууд дотор мажиг чарахгүй төтгөрөд үзсэн мэнс нэснээс маш төгшн араат нөгөө үзвэс айн бич соёогоо ялцаач өөд үгүй гэмэд их өрсөвч өтрөгч 8 зовлон өнгөс тул хотл мөрийн өндөрч ханахгүй орд үзсэн одог зэлдэрч ирээс ахцсан хогоот төгсөн намрын цагт хутсан үлнэс ахцсан цагаан сар мэт гэн гэрэс сатар бодронгуйснаар хин хэзээ харанхуй барилгаж ийг үсэн ахын хүмүүс үзүүлэн сойрхоо гэж
Тэрхүү аюул зурдын мөрөөр алдуулж үл болох буруу зурдаас ай орд шулан шунсын дээрэн булаагд байгаад асар заяаны төмөр гинжир ботлогдлоо. Алин дээр дүнлэх үгүй дотор оршуу. Идүүгээ цагт хэвэлтдээд богод зам чамд эсэргүүлэгчэд бэр дамжиж үл болмоо заяа нь олон чинь аймаг хүчин бэр эмээгч хоцгоон замас гэтлэгийн тулд хөөгөө цагт өхөн цагт гэн гэрлэн номын бэ өлөмж номын билгоо тохиолдгоо дэс өгөн сойрхоо хүч онц зур дараас нь илбэт бэдэ үнэн жар олон гэн билгоо тохиолдгоо дэс сойрх төрх ором хаа боос ирэх үгэн нь ирэх үгүй тэнд төрх тунамал хуулган билгоо тохиолдгоо өцсийн өгөн сойрх тэм тун тэр гурван хавцгаас дүмсэн чанд тотгордогч шумаснуудаас тонлсон ором айлгач омгоос агцсан юм аа харшгүй ашигтай морон амгалан дохой хорон бүх юм алдар нэрээсээ тэр сонслоо өгөө мөрхөө бид өрд өрөөгүй сэтсэн болгоо дүрдэг чандны тул богдлом отор богод айл үгүй мөрөө түлч үдсэн үг тэр болсон үдсүүлэн сойрх тэр ай хоронд энэ дэгдэ замруу айтгал үгүй эмээ хамтан яарах цагаас өнгөрөлгүй энэ хүүдөр яамт дөрүн бий илт өгөн сойрх юм тийх юм үчин залбираа дэлдүүр үхэн сарчин гэсэн алтан билүү хад нэгэн цаг мөнгө толийг мандал болгомор өгсөн мэлоо богод мэлороо болом зарилг болорон гэж. За нөгөө таван одоо охин газрын язм нь одоо мэлоогдод одоо ном айлтаад байна шүү дээ тийм ээ. Одоо бид бүхэн бол одоо тэргүүшгүй цагаас эхлэж өнөө гуртал одоо ингэж муу сэтгэлийн эрхэнд явсна таньж мэдэж ойлголгүй. Таньж мэдсэн ч гэсэн тэрийгэ одоо өөрийн та анхааран авлага хэрэгжүүлэл болгож тэр муу сэтгэлээ дараа сүмөх ерөндгийн одоо өөртөө хэрэгжүүлж тийм үү дадал зуршил бүрэнд өөрийн сэтгэлдээ ижилсүүлж шингээж авч чадгааг бол үүдэд энэ ч одоо дотоод сэтгэл асар их одоо муу сэтгэлийн муухай сэтгэлийн тий одоо харанхуу одоо байдал бий болж байгаа гэж тэрийг одоо юу гэж зөвлөж байна гэхээр нөгөө ширэнгэн ойтой зөвлөж байна шүү дээ. Ширэнгэн ой мэт одоо элдв янзын зовлонгийн элдв бодлын элдв олон мянган бодлын одоо ширэнгэн ойн тэр одоо моддод одоо сэтгэл минь ингэж нарны гэрэл тусахгүй мухаг харанхуй байдалд автчих. Тэрнээс үүдээ одоо олон ихэд одоо мухаг бодлоо толон ихэд одоо дэврэнг түүнээс үүдсэн одоо амьтанд өөртөө бол амьтанд хорог өгсөн асар одоо аратан юм тийм үү өөрийгөө ч зовоод бусдагч зовоод тийм аимшигт одоо хортон аратан одоо элдв амьдтай амьдтай ижил тийм одоо муу үйл муу бодлын эрхэнд ингэж явж тэгээд одоо өдий хортол одоо энэ дотоод сэтгэлдээ тэр мухаг харгаг байлгасан тэр гэгийн одоо номын гэрлийн одоо гэгийг эзэч тусгаагүй ингэж явсан байна гэж. Тийм учраас одоо энэ одоо мухаг харанхуй тонлогч тийм гайхамшигтай номыг бид тайлан сойрхооч. Тэгээ энэ насанд амьд байхдаа ч юм зовлон байхдаа дүүхсэн хойно ч гэсэн зуурдын төрөл төр хөд ч гэсэн зуурдын төрөл төр асар их одоо аямшигт одоо элдэн янзын үзэгдэл үзэгдэж тэр үзэгдлэрээ үзэгдлээс болоод одоо улам их одоо айдас хүрс автаж улам их одоо зовон шамлж тэрнээс одоо оюун санаа нь одоо балартан одоо мухаглаж тэгээд одоо одоо тогтун одоо тайван тийм өөрийн одоо оюун ухаантай байж чадахгүй тэрнээс өөдөд улам их одоо төрлөн одоо олон доошож ингэж явах аюулт тийм одоо төрөлж бас одоо өхөөд ч гэсэн тийм төрөлд очих аюул байна гэж. Тийм учраас энэ бүгдээс одоо танилцуулан гэтэл гэж өөрийнхөө сэтгэлийг өөрөө танин мэдэж өөрийнхөө сэтгэлийг одоо номхоруулж дотоод сэтгэлээсээ одоо ингэж өөрийгөө одоо зовлонгоос гэтлэгэн тоонлгож чадах юм гайхамшигт ном бидэнд одоо айлхан сойрхооч. За ингээд одоо юм утгатаас шүлэг ингээд шүлэглээд өгөхэд уншчлаа шүү дээ. За тэгээд хэлэхэд нь одоо мэл онгод одоо зөрүүлээд хэлсэн. Зөрүүлээд альцсан. Сайн царайтай чи надад идүүч нэ сүслэн бишэрч юм намайг хичээн өчөхгүй бас би адистлах
хэрэг бүхэн тул чуулганы их хөрөнгө бэлтгэдэг юм болс. Тэдгээр нөхөд төр шин 60 зүйл амттай нь чуулган хөрөнгө болгон бэлдээд тэдгээр мандал шүтэж мандал бэлтгэж тэдгээр 5 дагнад милара болгон хамт төрсөн сайн яр үндэсний ёсоор авчиг өгөөд эцэлөө акц. За тэр зэгт цуур дүмсэн хавцгаас нүсэн 3 бие өнөр тохиолдох хөвсөр их ам олон дөнгөрөнд гэдэг болсон ийм бүгэн шүлгээр номлорон гэж. За тэр шөндөө одоо нэг логот элдв янзын хадад ном айлтхаар одоо тахил шүтэн олны одоо бэлтгэл. Тэгээд одоо тэр бүхэн одоо өдөрт амжилтхан одоо айлтх цаг нь тэр одоо болсон. За ер нь бол одоо энэ номын өгчөр одоо энэ дотоод сэтгэлийн тэр сэтгэл одоо бурхны хөрөнгө болсон тэр дотоод сэтгэлийн тэр хөрөнгө одоо сэрэх энэ өвдс номын өгчөр хэрхэн яаж одоо тэр дотоод сэтгэлийн хөрөнгөг сэрэж тэр нөхчөр одоо сэтгэлийн одоо мохо харанхуй харилцан томлгож за тэр мохо харанхуй дотоод сэтгэлийн тэр мохо сэтгэлээс үүссэн зовлон харилцан ачтын амар ам болно хэрхэн хөрөх ёсыг ийм хэмээн шүлгүүлэн альцсан гэж тэмэл өгд. Одоо дахиад нэг гүр дуул альтах гэж байна тийм ээ. За тэгээ өнөөдөр өглөөдтийн гүр дуул тийм үргэд өндөрлөё гэж бодож юм цаг нэлээ болчихлоо. За тэгээ дараачийн гүр дуул дараалцлаа дүр баяртай. Анхаарал төвлөсөн бүх хүмүүстээ баярлалаа.